Сайн сонсогчтой. Тэнгэр телевизийн гадаад мэдээ та бүхэн төрхөд бэлэн боллоо. Бид өнөөдөр олон улсад болж байгаа чухал үйл явдлуудыг багцлан танд хүргэх болно. Манай телевизээр танд хүрч байгаа бүх гадаад мэдээ Reuters агентлогийн Албаас нэг сурвалжтаар хүрч байна. Өнөөдрийн онцлох мэдээ. Тэр бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улс цөмийн зэвсгийн талаарх шин хууль баталсныг бүгд найрамд гарчжилсэн Солонгос ард улсын төв мэдээллийн агентлаг болох KCNAS мэдээллээ. За ингэснээр өөрсдийгөө хамгаалах зорилгоор урьдчилан сэргийлэх цөмийн цохилт өгөх хэрэгтэй болж байна гэсэн. Тодорхойлбол бүгд найрамд гарчжилсэн Солонгос ард улсын удирдагч Ким Жонгун хэлэхдээ энэхүү шийдвэр нь эргэж буцалтгүй бөгөөд цөмийн зэвсэг үл дэлгэрүүлэх тухай ямар ч арай үр дүнд хүрэхгүй гэдгийг бол анхааруулсан байна. За улс орнуудын эсэргүүцлийг үл хамааран бүгд найрамд гарчжилсан Солонгос ард улс 2006-аас 2017 оны хооронд нийт 6 удаа цөмийн зэвсгээ туршсан байдаг. Бүгд найрамд гарчжилсан Солонгос ард улс нь нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн тогтоолыг харгалзахгүйгээр цэрэг армийн хүчин чадлаа бэхжүүлсээр ирсэн. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт баталсан энэ хуулийн талаар харин бүгд найрамд гарчжилсан Солонгос ард улсын удирдагч Ким Жонгун 100 жил бидний эсрэг хориг арга хэмжээ авна гэсэн ч бид ухрахгүй, өөрөөр хэлбэл бууж өгөхгүй гэдгийг бол аль бие асар мэдгдсэн байна. Тэгэхээр цөмийн зэвсгийн талаарх энэ хууль угтаа бол анх 2013 онд баталж байсан. 2013 оны хуулинд нь дайсагнагч цөмийн зэвсэгтээ улс орны төрөнгийлэл довтолгоог няцаах, улмаар хариу цохилт өгөх зорилгоор цөмийн зэвсгийг ашиглаж болно гэж заасан байдаг. Харин өнгөрсөн 7 хоногт одоо баталсан энэ шинэ хуулиар нь өөрсдийгөө хамгаалахын тулд урьдчилан сэргийлэх зорилгоор цөмийн зэвсэг ашиглах эрхийг нь баталгаажуулж байгаа юм байна. За өөрөөр хэлбэл шууд халдлага хин нэгэн удирдагчид эсвэл одоо холбоотой албаны хүнд ирсэн тохиолдолд хариу цохилт үзүүлнэ гэсэн. Тэр хэсэг хугацаанд чимээгүй байсны эцэст бүгд найрамд гарчжилсэн Солонгос ард улс дахин цөмийн зэвсгийн тушаалт хийх вэ гэсэн айдас олон улсын хамтын нийгмийн өмнө тулгараад байсан. Тиймээс ч нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлөс бүгд найрамд гарчжилсан Солонгос ард улсад цөмийн зэвсгийн тушаалтын эсрэг хориг арга хэмжээ авахар хэлэлцсэн ч Оросын албаны улс болон бүгд найрамд хятад ард улс нэгдэж байгаагүй. За аюулгүйн зөвлөлийн байнгын 5 гишүүний нэг нь л зөвшөөрөхгүй тохиолдолд бол альва шийдэл гардаггүй дүрмтэй. За харин Америкийн нэгдсэн улс 8-р сарын сүүлээр бүгд найрамдах Солонгос улс болон Японтай хамтран болцшгүй эрсдлээс сэргийлэх сургуулилт хийх болсон нь мэдгдсэн. Энэ нь бол бүгд найрамд гарчжилсан Солонгос ард улсын эсрэг цэргийн сургуулилт гэж тухайн үед бол мэдгдэжсэн. Тэгэхээр энэ мэдчлэн томоохон улс орнууд Умар Солонгосын ээлжид цөмийн зэвсгийн тушаалтаас болгоомжилсан эсвэл одоо эсрэг хариу үйлдэлүүд хийж эхлэхээр ийхүү бэлтгэдэг байгаа юм. За энэ талаар яран бүгд найрамд гарчжилсан Солонгос ард улсын удирдагч Ким Жонгун цөмийн зэвсгээс ангижрах тухай альва яриа хэлэлцэг хэзэж хийхгүй гэж мөн мэдгдсэн байна. Гэхдээ бүх хэлбэрийн дайныг эсэргүүцдэг хариуцлагатай цөмийн зэвсгтээ орон байх талаар зорж байгаагаа мөн илэрхийлсэн байна. За харин одоо үзэгч та бүхэнд бүгд найрамд гарчжилсан Солонгос ард улсын цөмийн зэвсгийн талаарх товчхон мэдээллийг бас хүргэе. За хамгийн сүүлд 2017 онд бүгд найрамд гарчжилсан Солонгос ард улс цөмийн зэвсгийн туршилт хийсэн нь 100-аас 370 килотон эсрэг чадалтай байсан. За тэгэхээр 100 килотон гэдэг нь Америкийн нэгдсэн улс 1945 онд Японы Хирошимад хайсан атомын бомбоос даруй 6 дахин илүү эсрэг чадалтай гэсэн. Энэ бүгд найрамд гарчжилсан Солонгос ард улсын анхны халуун цөмийн зэвсэг буюу маш аюултай байсан гэдгийг бол өөрсдөө бас мэдгэдэжсэн. Харин энэ удаагийн турших гэж байгаа цөмийн зэвсэг нь арай жижиг боловч ижил тесрэг чадалтай байх болно гэсэн таамаглалыг бол шинжээчд дэвшүүлсээрээ. За 2018 онд бүгд найрамд гарчжилсан Солонгос ард улсын удирдагч Ким Жонгун тухайн үеийн Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч байсан Дональд Трампт уран баяжуулах байгууламжуудаа устгана гэж амлалт өгч байсан. Гэвч нэгдсэн үндэсний байгууллагын цөмийн эрчим хүчний шинжээчд хиймэл дагуулаар авсан зургаар бүгд найрамд гарчжилсан Солонгос ард улс нь плутон үйлдвэрлэх реактора дахин ажиллуулж эхэлснэг бол хэлсэн. За түүнчлэн олон улсын цөмийн эрчим хүчний агентлагаас бүгд найрамд гарчжилсан Солонгос ард улс плутон ялгах, уран баяжуулах цөмийн үйл ажиллагаа нь бүрэн цогцоор урагшилж байгааг бол анхааруулад байна. Тухайлбал бүгд найрамд гарчжилсан Солонгос ард улс нь энэ жил гэхэд 30 пуужин туршисныг томоохон хэвлэлд бичиж байгаа. За мөн эдгээр пуужин нь Америкийн нэгдсэн улсын хаанч хүрэх чадалтай алсын зай тусгалын пуужин гэдгийг шинжээчд анхааруулад байгаа юм. Тэр энэ жил баллистик пуужин, далавчит пуужин, хит авианы пуужин бүгд найрамд гарчжилсан Солонгос ард улсын одоо сая хийсэн 30 туршилтад багтаж байна.
За хойд Солонгосын одоо энэ туршсан баллистик туучингийн тоон таран хосон 14 мөн багтаж байгаа. А энэ нь 8000 км-ийн тусгалтай боловч зарим судалгаагаар 10000 км зам туулж Нью-Йорк төрөх боломжтой гэж үздэг бөгөөд бүгд нарийн хадчихсан Солонгос ард улсын тв алгасах баллистик туучингийн анхных нь болж ирсэн юм. Тэгвэл үзэгч та бүхэнд үргэлжлүүлэн олон улсад болох гэж байгаа бас нэгэн олон нийтийн анхаарлыг татсан эрхмүүдийн уулзалтын талаар мэдээллийг яг одоо хүргэх гэж байна. Тэгэхээр энэ 7 өнөخت Узбекистанд болох Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дээд хэмжээний уулзалтын үеэр манай урт хойд хөршийн удирдагчнаар бол уулзах төлөвтэй. За энэ нь Орсын албаны улс болон бүгд найрамдах хятад ард улс хоёр Америкийн нэгдсэн улс барууны орнуудын эсрэг хамтын ажиллагаагаа улам эрчимжүүлж байгаа үед тохиож байгаа учраас дэлхийн нийтийн анхаарлыг бол ийхүү зүүн ёсоор татаж байгаа гэж хэлэхэд бол буруудахгүй. Энэ лав гарагт бүгд найрамдах хятад ард улсын дарга Ши Жинпин Казахстан улсад айлчлаа. За энэ нь түүний хувьд цар тахал бэгдснээс хойш гадаадын орнуудад хийх гэж байгаа анхны айлчлал юм. Амун тэрээр Казахстанаас үргэлжлүүлэн Узбекистанд болох Шанхай хамт ажиллагааны байгууллагын дээд хэмжээний уулзалтыг ол зорьхоор олсон. За энэ уулзалтын үеэр Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин мөн айлчлах учраас хоёр том гүрний удирдагч нар Орос-Украины дайн эхэснээс хойш нөхөн анхудаа бичлэн уулзах төлөвтэй байгаа. Тэр энэ удаагийн уулзалт нь Оросын албаны улс Украины дайнаас үүдэн барууны орнууд Оросын албаны улс эдийн засгийн хориг тавьсан амун Тайваны асуудал Хятад Америк хоёрын улс төрийн зөрчилдөөнийг улам гүнзгийрүүлсэн үед болж байгаа гэдгээр бол мэдээж хэрэг онцлогтой. За энэ мэт олон шалтгаанаар манай урт хойд хоёр хөршийн харилцаа сүүлийн үед хурдтай эрчимжиж байгаатай давхцаж байгаа юм. Бүгд найрамдахтад ард улсын дарга Ши Жинпин эх сарын дундуур болох Хятадын коммунист намын 2-р их хурлын хурлаар бол 3-р бүрийн эрхийн хугацаагаа батлуулах нь одоо бараг тодорхой болсон гэж хэлэхэд буруудах байгаа. За ингэснээр тэрээр Мао Цзэдунаас хойших Хятадын хамгийн хүчрэхэн удирдагчаар түүхэн тэмдэглэгдэн үлднэ гэж бол шинжээчд хэлжээ. А тийм ч учраас Францын одоо Natixis банкны Хонконг дахь салбарын Аз Номхон далайн бүсийн ахлах эдийн засагч Алисия Гарсиа хэлэхдээ 2 сарын дараа их хорийн уулзалт болно. А тэр үеэр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден болон бүгд найрамдах хятад ард улсын дарга Ши Жинпинэр уулзаж магадгүй. А гэхдээ үүнээс урьдчилж бүгд найрамдах хятад ард улсын дарга Ши Жинпин Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путинтэй уулзах гэж байгаа нь Путиний хувьд таатай хэрэг болж байна гэж дүгнэсэн. Одоо нүдэ олсон гэж хэлдэг болж байгаа. Тэгэхээр Ши Жинпин 2013 онд бүгд найрамдах хятад ард улсын одоо ерөнхийлөгч болсноос хойш Оросын албаны улсын ерөнхийлөгч Путинтэй 38 удаа бичлэн уулзаж байсан юм байна. А хамгийн сүүлд Бээжингийн өвлийн олимпийн үеэр буюу Оросын албаны улс Украины төрмөглөхөөс хэдхэн 7 хоногийн өмнө уулзаж Украинд болон Тайваны маргаантай асуудал дээр нэг нэгнээ дэмжин барууны эсрэг хамтран ажиллах амлалтаа өгч байсан. Тэгэхээр энэ дагуу барууны орнуудын Оросын албаны улсад явуулж байгаа өргөн хэмжээний эдийн засгийн хоригийг Бээжин бол эсэргүүцээр байгаа. А тийм ч учраас Хятад улс Оросын нефт импортыг нэмэгдүүлж амн улаан буудайн импортын хязгаарлалтыг цуцласан. Мөн өнгөрсөн 7 хоногт Оросын албаны улсын төрийн мэдлийн эрчим хүчний компани Газпром Хятадтай байгалийн хийн төлбөрөө Америк доллараар бус юан эсвэл рублер төлөх гэрээ байгуулсан. За энэ мэтээр бол Хятад улс Оросын албаны улстай эдийн засгийн түвшинтэй бол эрчимтэй нэмэгдүүлсээр байгаа нь үдэн дээр бол харагдаж байна. За тухайлбал энэ оны эхний 7 сарын байдлаар манай хоёр хөршийн хооронд худалдаа 3-1-ээр өссөн үзүүлэлтэд гарсан. Мөн Европ Оросын эрчим хүчний импортоос татгалзаж байгаа учраас Путин Хятад тэргүүтэй Азийн улс орнууд руу хараагаа чиглүүлэх болсон. А тийм ч учраас өнгөрсөн 7 хоногт болсон дорны эдийн засгийн чуулганаар Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин олон жил яригдсан Хятад руу нийлүүлэх хийн хоолойн төслөө манай улсаар дайрын өнгөрөх тал дээр Монгол улсын ерөнхий сайд оюун эрдэмтэд тохиролцсон гэж мэдгдсэн. Тэр одоогийн байдлаар Оросын албаны улс барууны орнуудын эдийн засгийн хориг арга хэмжээнд өртөж, дотоодын нийт бүтээгдэхүүн нь өмнөх үеэрд 4% агшисан үзүүлэлтэй. Харин манай урт төрш цар тахалтай тэмцгийн тулд явуулж байгаа тэг ковид бодлого болон удаан хугацаанд үргэлжилсэн байгаль цагуурын гамшигт үзэгдлээс болоод эдийн засгийн хөдөлгөөн байдалд орсон байна. А тиймээс ч энэ удаагийн Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дээд хэмжээний уулзалтаар Оросын албаны улс болон бүгд найрамдах хятад ард улсын харилцаа уламж гүнзгийрхэн тодорхой болоод байна гэж бол олон улсын шинжээчд таамаглаж байна. Мөн Орос, Хятад, Энэтхэг, Пакистан зэрэгтэй Төв Азийн 8 улс багтдаг Шанхай хамтын ажиллагааны байгууллагад Москвагийн ойрхон дорнод дахь гол холбоотнуудын нэг болох Иран эсэх магадлал хадгалагдсан одоо хивээр өндөр байна гэсэн. Тэр Иран улс бол 2008 онд Шанхай хамтын ажиллагааны байгууллагад эсэх хүсэлтэд өгчээсэн. А гэсэн ч нэгдсэн үндэсний байгууллагын хориг арга хэмжээний улмаас 2015 оны хүртэл бол тус улсын эсэлдэг. А дараа нь Ираны цөмийн хилэлцээр байгуулагдсанаар тус улсын эсрэг олон улсын хориг арга хэмжээ цуцлагдсан.
А гэхдээ Иран Тажикстаны хооронд маргаан үүснээр Ираны Шанхай хамт ажиллагааны байгууллагад эсэх хүсэлтэд бол хориг тавьсан. Харин манай улсын хувьд бол Шанхай хамт ажиллагааны байгууллагын үйл ажиллагаанд ажиглагчин статустай 4 орны нэг юм. Үргэлжлүүлэн үзэгч та бүхэнд олон улсад олж байгаа бусад чухал үйл явдлуудыг Reuters агентлагийн албан ёсны сурвалжтай гэрэл зургийн мэдээгээр өргөе. Томоохон улс гүрнүүдийн удирдахчдын харилцаа, хоорондын эдийн засаг, хамтын ажиллагаач гэсэн маш олон салбарт хоорондоо эрт хүмжинтэй байгаа ч гэсэн нөгөө талд хавралтайгаа үүний нэг жишээл Америкийн нэгдсэн улс болон Бүгд Найрамдах Хятад Ард Улсын харилцаа. Тэгэхээр сая ясанчлаа Америкийн нэгдсэн улс болон Бүгд Найрамдах Хятад Ард Улсын харилцаа худалдааны дайнаас технологийн дайнд руу ийхүү шилжээд бас баггүй хугацааг өнгөрөөж байна. Харин дэлхийн даяар чипний хомсдолд орч олон сорилтуудтай нүүр тулсан энэ үед Америкийн нэгдсэн улс Хятадын эсрэг дараагийн хориг арга хэмжээгээ авсан байна. За үр дүнд нь Хятад улс хагас дамжуулагчийн импортын тасалдлаа хэрхэн нөхөх вэ гэсэн асуулт урган гарч ирээд байгаа юм. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Жо Байденний засаг захиргаа ирэх сараас хиймэл оюун ухаан болон компьютерийн чип үйлдвэрлэхэд ашиглагддаг хагас дамжуулагчийн Хятад руу гарах экспортоо хязгаарлаж болзошгүй байна. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын худалдааны яам энэ оны ихээр KLA Corp, за LAM Research Corp, Applied Materials зэрэг компаниудын экспортыг бол хязгаарласан. За ингэснээр эдгээр компаниуд нь 14 нанометрэс бага ажиллагаатай хагас дамжуулагч үйлдвэрлэдэг Хятадын компаниудад хагас дамжуулагч экспортлох боломжгүй болсон. За үүнээс гадна өнгөрсөн сард Nevada Corp болон Advanced Micro Devices компаниудад хиймэл оюун ухааны хөгжүүлэлтэд ашигладаг компьютерийн чипний экспортыг зогсоох арга хэмжээ аваад байгаа. За Америк нэгдсэн улсын худалдааны яам энэ талаар албан ёсны тайлбар өгөөгүй байгаа ч улсынхаа үндэсний аюулгүй байдал болон гадаад харилцаагаа чухалчлах арга хэмжээ авч байгаа гэж тодтгсан байна. Тэгэхээр Бүгд Найрамдах Хятад Ард Улс Америк нэгдсэн улсын технологиор зэвсэг түвшний чадвараа дээшлүүлэх боломжтойг анзаарч энэ төрлийн хориг арга хэмжээ авсан байж болзошгүй гэж одоо өөр нэг ийм нэгцгийг бол шинжээчэд гаргаад байгаа. Тийм ч учраас Америк нэгдсэн улсын зүгээс холбоотой орнуудтайгаа энэ асуудлыг хилэлцэж үүнтэй төстэй хоригуд ногдуулахыг бол ийхүү уриалж эхлэдэг байна. Ийхүү барууны орнуудын Европ болон Хятадын эсрэг одоо болон Орсын албаны улсыг эсрэг авж байгаа энэхүү хориг арга хэмжээнүүд нь зөвхөн эдийн засгийн хүрээнд биш технологийн салбарт бол шилжээд байна гэж томоохон хэвлэлүүд гарч эхэлж байна. За харин одоо үзэгч та бүхэнд олон улсад болж байгаа бусад үйл явдлуудыг цахим ертөнцөд хэрхэн онцолж байгааг хамт таарцгаая. Их Британи, Умард Ирландын нэгдсэн гонт улс шин хаанаа өнгөрсөн бям гарагт албан ёсоор зарласан. Дэлхийн олон орны удирдагчид түүнд баяр хүргэсний нэг нь Бүгд Найрамдах Хятад Ард Улсын дарга Ши Жинпин. Тодорхойлбол хоёр орны хамтын ажиллагааг өргөн цар хүрээнд идэвхжүүлэхийг Бүгд Найрамдах Хятад Ард Улсын дарга илэрхийлсэн байна. Тэрээр хатан хааны таалалд өгсөн явдал Хятад түмний хувьд их уй гашуу боллоо гэсэн. Түнчлэн хатан хаан 2 дугаар Элизабет нь Бүгд Найрамдах Хятад Ард Улсад ирж байсан анхны хааны гэр бүлийн хүн гэдгийг онцолсон байна. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антони Гутерреш үерийн гамшиг болж байгаа Пакистанд энэ сарын 9-өөс 10-ны хооронд очсон. Тэрээр өөрийнхөө цахим аягуудаар дамжуулан бодит нөхцөл байдал ямар аимшигтай байгааг хэлж уур амьсгалын өөрчлөлт аль хэдийн дэлхийн дахинд нүүрлсэн том асуудал болсныг анхааруулж байна. Пакистаны үрээс болж одоогоор 1400 гаруй иргэн амь үрэгдэт байгаа.
Зүүн Украинд өнгөрсөн 7 өдөрт ширүүн байлдаан болж өнгөрсөн. Тухайлбал Украины арми Оросын хамгаалалтын шугамыг дайраа өнгөрч 3000 гаруй хавтгай 400 км газар нутгийг эргүүл авсан байна. А энэ нь 4-р сараас хойш Украинд явуулсан бүх үйл ажиллагааныхаа үеэр Оросын зэргүүд эзэлсэн газар нутгаас илүү байгаа юм. Зөнгөрөгч амралтын өдрүүдээр Оросын армийн ухралт 3-р сард эзэлсэн хилийн оролцох бүс нутгуудаас сэргэлсэн талаар бол CNN тэргүүтэй томоохон агентлагууд мэдээлж байна. Хилээс 5 км-ийн зайд орших тосгонууд ийхүү Украины төрийн талбайг мандуулж эхэлсэн байна. Өнгөрсөн бием гарагт Их Британь Умард Ирландын нэгдсэн онтус шин хаан 3-р Чарльзыг аль биесээр зарласан, харин 70 жил хаан ширээнд цусан хатан хаан 2-р Элизабетийн төрийн оршуулгын тов ийхүү зарлагдсан байна. Түүнийг Вестминстер сүмд оршуулна. За хамгийн сүүлд Их Британд Уинстон Чёрчиллийн төрийн оршуулга 1965 онд болж байсан юм байна. Өдөр та бүхэнд Тэнгэр телевизийн гадаад мэдээ өнөөдөр дэлхийн тойронд орж байгаа чухал үйл явдлуудыг багцлан хүргэлээ. Дараагийн мэдээгээр уулзлаа. Түр баяртай.